намайг Д.Мандах гэдэг би 1979 онд Улаанбаатар хотын лаборатори 1-р сургуулийн тэр үед улсын тэргүүний сургууль гэж байсан. Тэр сургуулийг төгсөөд 18 настай жоохон банд одоогоор Оросын холбооны улс төр үед зөвлөлт болоод улсын Свердловск хотын одоогийн Екатеринбург хот Уралын улсын их сургууль Уральский государственный университет гэж байсан. Алексей Максимович Горькийн нэрмжид тэрний философийн факультет дээлсэн суралцж 5 жил суралцаад төгссөн ийм хүн байгаа. Тэгээд 79-оос 84 онд 5 жил Уралд одоо сурч одоо амьдарч Оросын ард түмний амьдралтай дотн танилцж за тэндээс бол одоо өөрийнхөө ирээдүйн одоо гол мэдлгүүдийг олж авч ирээдүйн амьдралын арга ухаанд суралцж ингэсэн хүн. Дараа нь бол төгсч ирэнгүүтээ би бас намын төв ороонд шууд ажиллаж байсан. Ажилд орж ялаа. Тэгээд тэр бол бас миний төгссөн сургуультай холбоотой л доо. Тэгээд ер нь бол тэрнээс хойш намын төв ороо тэгээд Монголын улс залуучуудын эвлийн төв ороо за тэгээд бас энэ сургуульд энтергээд нэлээд олон газар ажилласан. Тэгээд миний гол одоо эзэмсэн мэргэжил бол философийн гүн ухааны мэргэжил байгаа. За би тэгээ өөрөө нүүдлийн одоо соёл иргэншлийн асуудлаар философи ухааны докторийн зэрэг 98 онд хамгаалсан юм. Тэгээ манай Уралын улсын их сургуулийн хувьд бол одоо бол яг Урфу гээд Уральский федеральный университет гээд Уралын холбооны их сургуулийн харьяанд орцсон байгаа. А ер нь бол хуучин бол бие даасан ийм их сургууль байсан. Тэгээд манай сургуулийн хувьд бол бас намайг суралцчих үед бол тийм олон монгол оюутан бол байгаагүй. Нэг 20 гаруй монгол оюутан бол хэлний чиглэлээр одоо тэгээд энэ хүмүүнлэгийн ухааны чиглэлүүдээр буюу одоо тухайн үед байсан шинжлэх ухааны коммунизмын онол философи гэдэг миний төгссөн факультет байна. Тэгээд орос хэл одоо Какенстраны гэдэг ингээд улсууд төгсчихлээ. Түүхээр ганц хоёр улсууд төгсөөд ингэжсэн манай сургууль бол одоо жинхэнэ тийм академик гэж хэлж болохоор тийм мундаг сургууль байсан. Би одоо өөрийнхөө байх үеийнхийг нотолж ярина. Тэрнээс хойш одоо ямар болсныг бол мэдэхгүй. Намайг сурж байхад бол үнэхээр одоо тэр одоо манайх бол яг тухайн үеийн Свердловск хотын яг төв талбайд байдаг. Өмнө Горькийн хөшөөтэй. Ленины өргөн чөлөө юм да тэр ч одоо тэгээ тэнд бол жинхэнэ одоо ороод очиход бол нэг эрдмийн одоо үүр уурхай ямар байдгүй тийм одоо уур амьсгалтай, тийм соёлтой, тийм сургалттай, тийм мундаг сургууль байсан л да. Тийм учраас тэр сургуулиас бол зөвхөн зүгээр мэдлэг боловсрол диплом олж авахаас илүү бол амьдралын туршлага ер нь хүмүүс одоо яаж амьдрдгийг, соёлтой, эрдэмтэй улсууд гэж ямар хүн байдгийг гэдгийг бол жинхэнэ утгаар нь олж авч яасан тийм одоо сайхан дурсамж байдаг. Тийм учраас би бол өөрийнхөө одоо сайхан яваа энэ бүх юмаа бол хуучин одоо төгссөн сургуультайгаа бас дандаа холбож ойлгодог л доо. Тэр үед бол тэгээд дурсамж ярих юм бол зөндөө л одоо оюутан үеийн олон дурсамж байгаа. Ер нь бол мундаг багш нар байлаа. За миний өөрийн одоо яг гардсан багш бол Бряник Надежда Васильевна гэж багш маань тэр үед надад одоо 5 жил диалектический материализм буюу одоо диамат гэж бид нар ярьдаг. Энийг одоо зааж философийн ухаанд бол сургаж байсан. Тэр үед бол одоо юм хатуу байсан ч гэсэн гол нь одоо Гегел, Кантын одоо философиор бас биднийг амьсгалуулж, намайг амьсгалуулж энэ хөгжлийн онол, эсрэг цэцэргийн онол одоо манайхны сүүлд одоо ярьдаг нөгөө юу штэ арга билгийн одоо онол үндсэндээ бол тэр чин Гегелийн эсрэг цэцэргийн онол харьцангуй адилхан л байгаа юм л да. Тэр онолоор одоо амьсгалуулж тэгээд амьдралын болоод бас нийгмийн гүн ухаан зурхад бол манай Надежда Васильевна Бряник бол маш их чухал үүрэг гүйцэтгэж намайг өөрийнхөө хүүхэд шиг одоо дэмжиж өсөж ядарсан янз бүрийн цагт бол гэртээ аваажиж хоол унд өгч бүр тийм хэмжээнд одоо надад их татна харилцаж байсан. Тэгээд би багштайгаа одоо ч гэсэн харьцаатай байдаг. Манай багш одоо байгаа. Ийм байгаа энэ зүгээр энэ жил одоо ингээд 2019 онд халахын голын одоо төвхт тулдааны 80 жилийн болж байна. Зүгээр миний хувьд бол бас энэ 30 жилийн өмнө буюу 1989 онд
халах голын энэ байлдааны 50 жилийн одоо болж байхад бол би яг тэр үед Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хороо гэж байсан. Төв хорооны одоо үзэл сурталын хэлтсэн эрхлэгч байлаа. Тэгээ үзэл сурталын хэлтсэн эрхлэгч байсан учраас одоо тэр үед бол бас энэ манай эвлийн төв хороо тэр тусам миний удирдах үзэл сурталын хэлтсэн нэг гол ажил бол бас энэ ойг тухайн үедээ бол 50 жилийн ойг тэмдэглээ өнгөрүүлэх одоо ийм арга хэмжээ бидний одоо гол ажил байсан юм аа. Тэгээ тэр үед бас бид нар шатлахын яриа сайхан тэмдэглэж байлаа. Тэгэхэд одоо би нэрийг одоо уучлаарай мартчихад энд Оросын холбооны улс зөвлөлт холбоот улсаас бол нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй төлөөлөгч ирснээс бол мөн хятадын Оросын одоо коммунист залуучуудын эвлийн төв хорооны одоо улс сурлалын хэлтсийн орлогч эрхлэгч тэргүүтээ залуучуудын төлөөлөл за тэгээд цэргийнхээс нь бол Орос зөвлөлт холбоот улсын 3 удаагийн баатар тийм нисгч хүн ирж байсан юм. Тэгээ би нэрийг одоо үгнийхийг мартчихад байна. Тэгээ би үгнийг дагуулад үгэнд яг орчуулга хийгээд ингээд явж ялаа. Тэгээд бас тэгэхээр залууч байж туршлага энэ төр бас жоохон бага байсан байж магадгүй. Тэгээд нэг сонирхолтой зүйл сонирхуулж ярихад бол тэр үед Батлан хамгаалахын сайд дорж генерал байсан. Тэгээд мэдээж хэрэг зөвлөлт холбоот улсын 3 удаагийн баатар нисгчийг бол дорж генерал хүлээж авсан. За би тэгээд яг баатарт үйлчлээд одоо хамт орчуулгыг хийгээ явж байсан учраас бид хоёр дорж генералын өрөөнд орсон л доо. Тэгээд тэр үед бол бас тэр хоёр маань дурсамжаа сайхан яриад хоёр огшин болвол тэгээд бас нэг сэлэм баатарт өгж ирсэн юм аа. Генералын зүгээс дурсгаж өгж ирсэн. Тэгээд тэр хоёр бас нөгөө сэлмээ над өгөө за чи нэг морин цэргийн баатар шиг энэ сэлмээр нэг сайхан чавчилт хийгээд гэсэн чи би нөгөөдхөр нь бас нэг чадлаараа ганц хоёр эргүүлсэн чи нөгөө хоёр бүр илгээ өшл хөхрөөд унцт юм байна. Тэгээд би гайхаад юу болов яасан гэсэн чи чи мориныхоо толгойг аль хэзээ бүгдийг чавчаад байхгүй болгочлоо гэд. Тэгээд тэр морин цэрэг гэдэг бол бас зүгээр нөгөө сэлэм эргүүлнэ гэдэг нь бол тийм амархан хэд биш юм байна л да. Тэгээд би бол уулын чадлаараа л одоо сэлэм эргүүлээд ирсэн гэсэн мориныхоо толгойг л байнга савчаад гэсэн юм байлээ. Тэгээд тийм бас сонирхолтой дорсомж байдаг. Тэгээд тэр үед бас дорж генералтай уулз энэ аваа арга хэмжээнд орж бид нар халах голын ойг бол нэлээд өргөн хэмжээнд тэмдэглэж ингэж байсан. Тэгээ энэ жил бас 80 жилийн ойг бас сайхан тэмдэглэж байх шиг байна. Ер нь бол бид нар одоо энэ дэлхийн 2 дугаар даантай холбоотой тухайн үедээ төрөмгийн бодлого одоо баримталж байсан Японы одоо тэр бодлого тэрний одоо эсрэг энэ зөвлөлт холбоот улс одоогийн Оросын холбооны улсын Оросын ард түмний дэмжлэг тусалцааг бол хизээч одоо мартах эрхгүй гэж би бодож байдаг. Яг бол энэ манай улсын тусгай тогтнол бидний одоогийн одоо амьдарч байгаа энэ эрх чөлөөтэй амьдралын нэг гол үндсээр бол бас тэнд тавигдж ирсэн юм шүү гэдгийг бол ялангуяа одоо манай залуучууд залуу үеийнхэн ер нь тэгээд насны хязгаар заахгүйгээр 90 амгүй бүгд одоо бодож дурсаж тэр үүднээсээ бас асуудалд хандж байх нь зүйтэй гэж бол би бодож байдаг. Тэгээд ташаамд бол бас энэ одоо нэвтрүүлгийг үзэх бүх хүмүүсд бол энэ 80 жилийн баярын мэндийг хүргэе гэж бодож байна. Тэгэхээр бидний хувьд бол ялангуяа миний хувьд бол яг ер нь Оросын холбооны улс Орос хүмүүс сайхан сэтгэлтэй байдгийг бол мэднэ. Энэ талаар бол олон бичдэг. Тэгээд тэр үүднээсээ ч гэдэг юм уу бас одоо Оросын одоо боловсролын систем бол мундаг штэ. Тэгээд ер нь бол эргээд одоо энэ талаас нь бас ярих юм бол энэ юуны Кембриж гэж бас ярьж байна. Гэтэл Кембриж ч бол явж эргээд өөрөө Оросынхаа одоо системийг л систем төрж яах гэж байгаа шүү дээ. Хөөгөөд ингээд явхлаар хамгийн сайн хаав гэхлээр зэрэг манай хойд төршийн маань бол боловсролын систем бол дэлхийд нэлээд дээгүүр ордог ийм систем байдаг. Энэ үүднээсээ бол бид нар энэ багш үлдэж байгаа сургуулаа бас Оросын холбооны улсын холбогдох сургуулиудтай хамтын ажиллагаа хөгжүүлэх чиглэлээр би бол захирал болсноос хойш нэлээд одоо ажиллаж байна. Энэ хүрээнд бол Оросын холбооны улсын бол 10 гаруй их сургуультай бид нар холбоотой ажиллаж байгаа юм л да. Энэ дотроос бол одоо хамгийн дотн холбоотой ажиллаж байгаа нь бол мэдээж хэрэг манай урфуу буюу Уралын холбооны их сургууль байгаа. Тэгээ энэ өөрөөр хэлбэл миний хуучин төгссөн сургууль. Тэгээд энэ сургуультайгаа бол бид нар бас их дотн харьцаатай хамтын ажиллагааны гэрээтэй ингэж ажиллаж байгаа. Тэгээ бид нар бол энэ ажиллагааны хүрээнд бол зүгээр нэг тийм хоосон тунхаглал бол биш. Зүгээр хамгийн гол нь хүүхдүүдийг нэг 2 дээр нэмэх 2 хөтөлбөр одоо хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Бараг одоо эх хичээлэн жил бол би эсэлтэй авчих болов гэж бодож байгаа. Энэ ямар учиртай вэ нөхлөө зэрэг Оросын холбооны улсад 3 жил сурна. Тэгээд Монголд 2 жил сураад нийтдээ 5 жилийн хугацаанд бол 2 улсын диплом авах. Энэ асуудлыг бол бид нар ярьж байгаа. Энэ бол бас манай Монгол оюутнууд, монголчууд маань их хэрэгтэй
үйл ажиллагаагаа. За тэгээ мэдээж хэрэг бид нар бол яг өөрсдийнхөө адилхан сургууль болох одоо Московский педагогический государственный университет байна, пединститут, уламжилт. За мөн городской одоо пединститут гэж байдаг. За тэгээд мөн одоо ойр зэрэгэлдээ Ирхүүгийн одоо их сургууль байна. Бурятын их сургуулийн холбогдох одоо нөхдүүд байна, Читийн их сургууль байна. Их мэтлэн одоо олон одоо сургуулиудтай холбоотой байгаа. Цаашдаа ч гэсэн одоо манай хоёр орны харилцаа бол бүх одоо чиглэлээр тэрэн дотроо бол энэ боловсролынхаа чиглэлээр бол илүү их хамтарч ажиллах одоо өргөн одоо болцоо бидэрт байна гэж одоо үздэг. Энэ чиглэлээр бас манай Орос холбооны улсын нөхдүүд маань бол бас их санаачлагтай ажиллаад жил болгон бол ерөнхийлөгчний тэтгэлэгт хамрагдах хүүхдийн тоог бол нэмж байгааг бол та бүхэн мэдж байгаа гэж бодож байна. Тэгээ үндсэндээ бол энэ тоог бол бас манай одоо шинээр ихтэй сургууль элсэж байгаа оюутнууд бол өргөн ашиглах хэрэгтэй юм. 500 орчим байгаа хаа одоо тийм Владимир Владимирович Путиний одоо тэтгэлэгт одоо хамрагдах ийм болцоог бол бидэнд олгодог. Тэгээ энийг бол бас манай сургууль цаашдаа бол өргөн хэмжээгээр ашиглах болгоно гэдгийг бол ярианыхаа төгсгөлд бас тэмдэглэж хэлье гэж бодож байна. Баярлалаа.